Тэнгэрлэг эх орон минь тандаа мөрөгм ү тэнд энд хөвтөх чулуунд ч үн морш тогт итгэм ү амьд яваа минь тань таалдаг юм ү авгай их тандаан би өдөр бүр мөрөгм ү амьсгалах тоолн доон би тандаан хурч очим ү Айнсэн нүдэндээ ч би таны ган харам уу? Сайн үйлээ би таны хан төлөөх юм уу? Сар муу үйлдвэл таны хан өмнө ичм үү? Өвлийн өдр цасан дээр хөвдөх тэн өнгөдөх ялмаа гялалзан гэлтхан хайгач юм уу? Орчонд минь хич нэн амтан буй гэвээс тэд бүгд таньх буюу одоо таны нүдээр л бустыг харам эх хорм таны хүчил надад шингэснээс би хүчтэй явна уу энэрэл хайр тань надад ирснээс би бустыг хайрлаж сурам уу аяа эх хорм минь догшин чирэн гал ихч би таныг л гэж боднам дотоод зөвлөн амьсгалт нь шүтэж амьдрнам аяа Ариун тунгалаг агаар ихч таних л гэж бодно. Амьсгалах тоолн та надад нэвтрэн орж ирнэ. Аяа их хорн минь. Та юм бүхэнд ховлон бидэн дээрэм ү. Амьд яваа минь таны гүн их таалаг. Хата чулуунаас ч би таны ган олж үзэм ү. Хатан дэлхийн өвсөн ногооноос та босж ирэм үү? Хамаг амтны тус энэ тулд юм бүхэн дөршиж, харм үйлийн замаас бидний холтог юм уу? Энэ ертөнцийн өнг аялгаа бүхэн таны хийх юм уу? Инх тунх яваг минь та ивээхэд энэ. Эрих биш түмэн амтнд таны хайрыг хүртэй хөвдөс хайрл. Энэ хүн ертөнцийн туйл үнэн буй бүгөөс түүний мөн чанар эгнэгт эсэм хөгч бас би эс болгоч тал тал тишээ хязгаар гүргэлжлэгч төв цэгн хаа сайг оршигч төрсөн бүхний учир шалтгаан төгөлдрөөрөн өөр тэнцэх юм огт үгүй эх хорн минь тандаа би мөрөгм ү энэ биеийн буруу зүвийг багцхуу та тунгаа ү ариу тагагч бас аврагч цэгн алтан мутраараа адислаж хүссэн бүхнээр минь болгооч хайр сайн үйл мөнхийн дагуул минь болог сац бас муу явдал брааг минь хараад зүгтэг бэлдүүч явдал дууг минь сонсоод устдаг бас аимхай амьдс дуугарч чадахгүй дөлөг өвчин бүхэн намайг тойрог өвдсөн зовсныг тэрчлэн би ачлаг амьсгалах тоолон надад та нэвтрэн орж ирнэ Айнсэн нүдэндээ ч би таны ган харам уу? Ухаан бодол минь таны ган баясгахаар уудам болог. Уг чанар минь хүн чанар болог. Эх орны минь мөн чанар гоо сайхныг бусдад түгэж. Энэ ертөнцийн олныг жаргахад минь надад тусал. Энэ бие ухаан бодол сэтгэл зүрх үйл ажил минь таних гэвэл эх ор минь та өөрөө минийх. Би таны гигэн гэрэлд аж